Ээж! Сайн уу, хүмүүн? Би чинь сайн уу? Сайн, сайн, сайн. Цаашид авчирлаа. За. Та аав чи яаж байна? Аав архиугаад байна. Архиугаа да. Тий. Мүү зүгээр дандаа ингэ Өө, ээж! Болтоо, ээж! Уулдаа. За. Хэлээрээ зүгээр ууралж ийн гэж. Дүүгээ харьяа. Харьяа. За. Хүнсмээр байна. Ма бараа даваарай. За. Бараа дав. Алив. Амьд уншуу наадах чи хаа? Аа. За, сайн байна да. За, маа. За, чиглүүлээ шидэрээ. За. За. Муу хүүгээ. Таамны мууг яриад ах юм. За, харин тийм ээ. Муу Сургууль хүүтэйгээ явсан болсныг ярихгүй. хөгжилтэй шүү. Их хөгжилтэй. Сургууль явсан болсныг ярихгүй. Үүдээ. Дандаа миний мөнгө ярьж байгаа. Нэрээ сургуульд яваад миний хүү чинь аспирантур сургуульд яваад дээ. Сургууль гэснээс ээж та намайг хоцрогод балаагүй юу? Ээ, хин нэрээ тэгсэн штэ. Ээ, богоо явах гад байдаг. Ээ чинь вокзал дээр. Би таны хүлээгээд Ээ, байдаг. тэр Богоо явах гад харин байдаг. тийм ээ. Одоо гүүгээл асуугаал, хүүгээ асуугаал яваад аюул болсон шүү. Аа? Би таны иргэнийг хүлээгээд байдаг. Байдгүй. Гүүгээлэдэг, гүүгээлэдэг, гүүгээлэдэг. Таньдаг мэддэг хүн байдгүй. Сандарсаа, сан. Яг богоо үлчих тэрж байгаа байхгүй та. Тань тийгсэн штэ. Ээж нь хүүтэйгээ цуг бараг явсан штэ, буусан штэ. Хаана буусан юм? Зүү хараа дээр, зүү хараа. Зүү хараа орсон юм уу? Буу гэж дээл гоцоологдоод дархан ороо явцсан штэ. Пээ, бүр дархан орсон юм уу? Тийм, дархан. Би дархан дээр би уушдаг байж л тээ. Ээ дээ. Бүтлгүй хоёроо доо. Тэгээ та зүүн хараа орсон юм уу? Үгүй штэ, дархан ороо явцсан штэ. Бүрүү. Тийм штэ. Пээ. Баларсан штэ ээж нь. Харин Көтөр богоо. ой. Манад багш нь юм Алив, юм уу? та орооч. Өдөржингөө гадаа байгаадах юм. Ор гэж түрүү хэлээ үсттэй. За. Хүү ирээ дээ. Хүмүүн хүү ирээ. Би хүн байгаа маа. Хин гинэ? Та хүн юм уу? Тийм ээ, би хүн байгаа. Хүүгээ чатта. Чам шиг хүүтэй байснаас хүүгөө эсэн дээр заа юу? Яах нь вэ? Та яга хүн загнаад байгаа юм бэ? Чи ямар олигтой ээжигээ энэ ч байлгаж байгаа? Чи А? Гэтэ байлгах яач хэдэн? Шалчин цөмөрчих гээд байна уу? М? Газар дийлэхгүй байна уу? За, яах нь вэ? Чаавасаа арчаагүй амтан. За, энэ миний хүү юм. Чаавасаа гэж. Эн чин амралтын газар биш, асрамжийн газар. За юу? За, Али ор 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 ор. миний хүү ямар хатуу хэлж байна. За зээж. Хүн явъя да. За. Би энэ жил дээр нэрж амжихгүй байх шүү. За, яах вэ? Цаанаас рааш хийж чадахгүй байх. Бити хараад гараа ээж заа юу. Би 2 3 жилдээ ч хийж чадахгүй байх. За юу. За. Гэхдээ би ирнэ. Би уцаар ярьж заа юу. За баяртай ээж замч. За баяртай ээж, би явлаа заа юу. За бити гадаа суугаад гараа заа юу ээж. Ээж За явлаа. надад харуулдаад байх юм байна Юусэн бэ? шүү дээ. Хүүгээ. За дахиад нэг үсчих. За. За, л. Яа. За. За баяртай ээж, би яваарай. Мэдүү. За явлаа. Баяртай. За. За ороош ээж яасан бэ? За нэг үсчих. Уулч чадахгүй юм дээ. Богоо могооноос гоцорлоо одоо. Би яваарай. Яв байсгаал бацсан За, бүртөө баяртай. битээ ирээд бай. Миний мохоо дандаа л загнуулж явах юм да. Миний хүү чинь уг нь сагаах юм шүү дээ. Хүү минь намайг энд авчираагүй маа. Хүү бэр хоёроо хэрэлдүүлэхгүй гэсэндээ. Зөнөг толгой би өөрөө ирсэн. Миний хүү чинь сайн хүн шүү дээ. Миний хүүгийн мөрөн цагаа явагтай. Миний хүүгэр нь битгий загинж байгаарай. Миний хүү ээж дээрээ ирж байгаарай. Ээж нь хүүдээ хайртай шүү. Ээж нь хүүдээ энэ модны навчнаас илүү ихээр хайртай. Миний мөхөгийн мөрөн цагаа явагтай. Үдлээд буцхыг нь мэдсэн бол дэлээ талаад үхтэн гэрлээ гүнтх минь явдаа санчиг буурлагүй ичимнээ сэтгэлд нөхрөн бичдээ. За миний хөө ээжигээд одоо бод ээжигээд санамаар юм гэж бодоод л байна. Хүүгээ 99 л гэж ингэж л бодож байна. Юунээс. Тэгээд одоо юу ч юм ингэж юм болох тэр хүчсэн байдаг юм болоо яадаг юм болоо. Ингэсэн бодоод ийм юм бодсон. Тэгээд өөрөөс нас өндөр бодоо одоо юм дээ. Яг энэ газар энэ улсынхаа энэ сайхан газрыг л хүмүүжүүлээд тэгээд сууж өөрөө одоо юу хийх бодсон бол уулзах юмсад гэж бодож. Уулздаг арга байдгүй юм баг та одоо надад. Ээжтэй миний хүү нэг ирж ээжтэйгээ уулзаасаа л гэж би бодож. Ээжтэй ирээсээ л гэж их бодох юм. Өөр одоо юу хэлэх вэ? Энэ насан далаад тэгээд хүүтэйгээ уулзах чадах нэг юм мэдгүй. Үрдээ муу сандаг их хүн нэгээх нь ч үгүй. Тэднийхээ тухай дандаа л сайн сайхан бодлоор тэжээгдэн явдаг. Асрамжийн газрын гадаа охиноо хүүгээ харуултан суух энэ ижи үхтэл үр харан гэдэг тэрэл сэтгэлээр голоон зогоосуу. Биенээсээ тасалж бүм бүм бүүвэлэн өсгөөд эцэст нь ачийг нь үзэж чадалгүй хаврын салхин дор харуултан суух нь даанч харуулсалтай. Эрхэм таныг ч одоо ижий чинь хүлээж байгаа. Ижийдээ л хурдан очоорой.